За, сайн байцгаана уу? Та бүхэндээ Green Gold ивентийн талаар дэлгэрэнгүй мэдээлэл өгөхөөр подкаст маань эхэлж байна. За, өнөөдрийн одоо подкастын зочдоор Green Gold ивентийг зохион байгуулж байгаа хүмүүс маань оролцож байгаа. Зочид нар танилцуулъя. За, миний бие Энхбаярын Долгуурсүрэн дархлаа судлалын чиглэлээр магистр хамгаалсан хүний эмч байгаа. За, мөн одоо орчуулагч, багш орчуулагч мэргэжилтэй Гэрэлмаа захирал маань орж ирсэн байна. За, мөн биологч, ургамал судлаач, Намнандоржийн Түмэнцэцэг захирал маань орж ирсэн байна. За, энэ ивент маань болох дээр хагас өдөр буюу бямба гарын 9 сарын 17-ны өдөр Morning Train Cafe Shop 10 цагаас зохион байгуулагдана. За, энэ ивентийн талаар та бүхэнд дэлгэрэнгүй мэдээлэл өгөхөөр, за, энэ ивентийн үед яг ямар бүтээгдэхүүнүүдийн танилцуулга явагдах, яагаад энэ бүтээгдэхүүнүүдийг хүмүүс хэрэглэх ёстой талаар хэдүүлээ ярилцгаая. За, тэгээ манай хоёр захирлууддаа энэ өглөөний мэндийг хүргэе. За, бүгдээрээ сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Тэгээд намайг Намнандоржийн Түмэнцэцэг гэдэг биологч, ургамал судлаач мэргэжилтэй. За, тэгээд <clears throat> энэ зууны тренд болсон эрүүл амьдралын хэв маягийн талаар мэдээж хүн болгон эрүүл амьдрахын төлөө өвчлөхөөсөө сэргийлж эрүүл байх, урьдчилан сэргийлэх энэ одоо чиг хандлага руу чиглэсэн байгаа учраас энэ эрүүл байхыг хүссэн хүн болгонд одоо сонсох боломжтой энэ ивентийг, ногоон амин дэм ивентийг зохион байгуулж байгаадаа баяртай байна. Тэгээд та бүхнийг энэхүү ивентэд хүрэлцэн ирээрэй гэж урьж байна. За, хэрвээ та энэ одоо ивентэд хүрч ирвэл юуны тухай мэдэж авах вэ гэхээр мэдээж улаан буудайн соёолж гэдэг тэ энэ гайхамшигтай бүтээгдэхүүний талаар та мэдэж авах болно. А яагаад бас хүний одоо цус өтгөрдөг, тийм ээ, түүнийг хэрхэн яаж одоо шингэлдэг талаар, нас залуу цус шингэн гэж ярьдаг манай өвгөдөөс тий. Таны цус шингэн байх юм бол та залуу байх боломжтой. Тийм учраас залуужихыг хүссэн, эрүүл байхыг хүссэн хүн бүхний хэрэглэх зайлшгүй ёстой энэхүү улаан буудайн нялх соёолжоор хийсэн бүтээгдэхүүний талаарх мэдээллийг та хүрч ирж сонсоорой. За, ганцхан одоо гол зүйлийг тантай хуваалцъя гэвэл нэг аяга өдөрт, тийм ээ, нэг аяга улаан буудайн соёолжийг та ууснаараа өдөрт авах амин дэм эрдсийнхаа бүхий л одоо хэрэглээг авах бүрэн боломжтой юм аа. Тэгээд яагаад энэ цус шингэлэх зүйл болдгийн, өөр ямар өвчнөөс одоо сэргийлдгийн гэх мэтийн маш гайхамшигтай энэ найрлагуудын талаарх мэдээллийг та манай ивентэд хүрэлцэн ирж сонсоорой. Талархлаа. Мачи цайны талаар та бүхэндээ бас дэлгэрэнгүй мэдээлэл өгөхөөр Гэрэлмаа захирал маань бэлтгэсэн байгаа. Сайн байцгаана уу, эрхэм хүндэт сонсогчдоо. За, бид гурвын зохион байгуулж байгаа Green Event, тийм ээ, ногоон өдөрлөг маань 2022 оны 9 сарын 17-нд амжилттай зохион байгуулах гээд одоо бэлтгэл ажлаа хангацсан байна. Ингээд бидний одоо өнөөдөр завгүй энэ амьдралд, завгүй, тийм ээ, нийгэмд хамгийн одоо хэрэгцээтэй зайлшгүй нэг номерын чухал зүйл бол яалт ч эрүүл мэнд байгаа. Тэгэхээр бид нар эрүүл мэндийнхаа төлөө гойлог сайхан биеийг бүрдүүлэхийн төлөө, за, биенээсээ илүүдэл жингээ хасахын тулд, за мөн хорт бодисыг гадагшлуулахын тулд өөрт, тийм ээ, одоо өөрийн биед зовиургүй ямар бүтээгдэхүүн хэрэглэх вэ гэхээр яалтчгүй л одоо миний сонголт, бидний сонголт матча цай болсон байгаа. Цайны эх орон Японоос үүсэл гаралтай боловч аль хэдийн дэлхийд даяар хэдэн зуун сая хүмүүс эрүүл биеийг бүтээхийн тулд матча цайг сонгоод өдөр тутамдаа хэрэглэж байгаа. За, ганцхан бүсгүйчүүд гэлтгүй эрчүүд маань хүртэл энэхүү цайг ууснаараа зүрх судасны өвчлөлт өртөхөөс одоо сэргийлж одоо мөн бүсгүйчүүдтэйгээ хамт сайхан амьдралыг бүтээж байгаа олон олон жишээ байдаг юм аа. Тэгэхээр 17 та бүхэн хүрэлцэн ирээд энэхүү сайхан цайны талаар дэлгэрэнгүй мэдээлэл аваад энэ цайг амтлаад энэ цайны одоо бүх орц найрлагуудыг мэдэх бүрэн боломжтой байгаа юм аа. Яагаад гэвэл ча үрээс дөрөв дахин илүү баялагийг, тийм ээ, энэхүү илүү нэгдлүүдийг агуулсан матча цай маань. Олон олон хүмүүсийн дуртай цай болчихсон байгаа. Олон хүмүүс өнөөдөр өглөө болгон кофе уудаг, өдөрт 2 3 аяг кофе уудаг бол чаа өр маань 6 цаг, тийм ээ, бид нарыг эрч хүчээр, эрчмээр цэнэгэлдэг ийм бас том нэгдэл дотор агуулсан байдаг учраас та нар маань ч гэсэн энэхүү цайг амтлаад үзээрэй. Яагаад бол худалдаанд маш олон төрлийн матча цай байдаг боловч яг энэ цай маань маш онцгой нэгэн чухал орц найрлагатай байгаамаа. Тэгэхээр энэ талаар та бүхэн маань ирээд сонсоод үзээрэй. Яагаад ирээд сонсоод үзээрэй, амтлаад үзээрэй гэж байгаа гэхээр өнөөдөр бид нар эрүүл хүнс гэж ярьж байгаа боловч яг нөгөө бидний өдөр тутамдаа авах амин дэм, ногоон амин дэм та хангалттай авч байгаа юу? Хэрвээ авч чадахгүй бол бидний одоо зохион байгуулж байгаа Green Event дээр хүрэлцэн ирээд хамтдаа энэ талаар бүгдээрээ халуухан ярилцлага өрнүүлье. За, 17-нд уулзацгаая бүгдээрээ. За, талархлаа. За, Green Gold Event-д бас дараагийн оролцож байгаа бүтээгдэхүүн маань бол замаг байгаа. Spirulina Chlorella хэмээх замгийн бүрдэл болох Япон улсаас гаралтай замаг байгаа. За, замаг маань болохоор 3.5 тэрбум жилийн өмнө одоо энэ дэлхийн ертөнц дээр ургаж одоо хүмүүсийн эрүүл мэндэд хамгийн ач тусаа өгч ирсэн бүтээгдэхүүнүүдээр тодорч ирсэн. За, Япон улсдаа судалгаа хийгээд үзэхэд маш олон одоо японочдын эрүүл мэндийг хамгаалсан ийм гайхамшигтай бүтээгдэхүүн байгаа. За, энэ бүтээгдэхүүний хамгийн гол одоо ард иргэдэд онцолж хэлэх зүйл юу вэ гэхээр одоо хүний биеийг хоргожуулж шүлтжүүлэх үйл ажиллагаа явуулж өгдөг гайхамшигтай бүтээгдэхүүн байдаг. За, мөн дээрээс нь орчин үеийн одоо хооллох чиг хандлага өөрчлөгдөж байгаатай холбогдуулан супер фуд гэдэг зүйл одоо орж ирсэн. За, супер хүнс гэдэг зүйл орж ирсэн. За, эдгээр маань болохоор хүний бие махбод олон төрлийн одоо бүтээгдэхүүнийг over хэмжээтэй зүйлийг эдлэхгүйгээр бага over хэмжээтэй зүйлээс, тийм ээ, 14 төрлийн амин дэм, 12 төрлийн витамин, йодод бодис, 5 төрлийн антиоксидантыг авах боломжийг замаг маань олгож байгаа. За, тэгэхээр замганд орсон найрлагуудыг болон хэрхэн яаж хэрэглэх амталгааны талаар та бүхэн маань сонирхож байвал 9 сарын 17-ны өдөр ирээд та бүхэн маань энэхүү арга хэмжээнд оролцоорой. За, энэхүү арга хэмжээнд оролцох боломжийн талаар та бүхэнд контентынхаа дээд хэсэгт одоо байршуулж өгсөн байгаа. Тэгэхээр та бүхэн маань такс буюу 10,000 төгрөг буюу өглөөний цайны одоо мөнгө байгаа. За, энэ таксаа төлвөл тэгээ өөрийнхөө утасны дугаар болон нэрээ одоо гүйлгээний утсан дээрээ бичээд Green Gold Event-д оролцоорой. Суудлын тоо цөөхөн байгаа учраас та бүхэн маань эртхэн одоо баталгаажилтаа хийгээрэй. Амжилт хүсье.